За манагаас юу хамттаагаас зохион байгуулж байгаа ивентүүдийг тайлбарлацгаая. Нэгдгээс юу нь бол бүтэнсээ хүртэл өдөр болгон гой ивентүүд болдог байгаа. Тэгээд нэгдгийн орой болохоор за inventor гэж байгаа entrepreneur тийм одоо зохион бүтээгчдийн клуб явагдаж байгаа. Тэр нь орой 5 цагаас орой 10 цаг хүртэл. Тэгээд юу нь бол манай ихэнх бүх ивентүүд бол ерөнхийдөө бол BYOB гэж байгаа өөртөөгөө идэж уух юм аваад ирж болдог. Гаднаас авч орж ирж hangout хийж болдог. За хоёр өдрийн орой болохоор бид нар юу Монгод амьдарч байгаа англи хэлтэй гадаадуудыг ураад тэгээд юу English speaking night гэж байгаа. Тэр нь болохоор орой 6 цагаас 10 цаг хүртэл үргэлжлэдэг 4 цаг явагдана. За тэр хугацаанд бол өөртөө бас дахиад гаднаас идж уух юм аваад орж иж болно. Тэгээд ер нь 4 цагийн хооронд хаалга давж орж ирсэнд бол шууд англиар л ярина. Монголоор ярих юм бол шийтгэлтэй. Тэр нь бол англи хэлээ одоо сайжруулах гэж байгаа. Англи хэл сурж байгаа хүмүүс яг гадаад хүмүүстэй ингээд харьцаад англи хэлээ сайжруулах юм аа. За 3 өдөр нь болохоор movie night гэж байгаа. Тэр нь болохоор орой 6 юм уу 7 цагаас юу кино юм уу сериалаасаа шалтгаалж байгаад орой 11 цаг хүртэл үргэлжлэх болно. Тэгээд hump day гэдэг нь шүү дээ. 3 өдрийн болохоор ингээд 7 хоногийн дээшж жагаад тэгээд 3-аас хоошоо 3 өдрөд авчих юм бол доошоо ингээд 4 дахь давтахыг уруудаад газ сагсан бүтэнсээр очдөг байгаа. Тэрийг hump day гэдэг. Тэгээд за тэр өдрөө давлаа шүү гэд тэр оройно те ингээд ирээд дуртай киног үздэг. Хэрвээ өөрийн чинь дуртай киног бид тэр тоглож байгаа бол үзэж болно мэдээж тийм ээ. Зарим үедээ бид нар бол marathon явуулна. За Game of Thrones-ийн фанууд байвал нэг орой ирээ те 4-5 episode үздэг ч юм уу. За дөрөвд өдрийн орой болохоор марах юу философч зориулсан бас night байгаа. Тэгээд тэрнтэйгээ хамтдаа beer pong-ийн ивентээс явуулж байгаа. Тэгээд philosophy тэ философи юм уу, астрологч юм уу тийм одоо юу гин сүнс тэ одоо тийм амьдралын талаар одоо суух, ярилцах хүсэлтэй тийм хүмүүс байвал нэг орой hangout хийж болно 6 цагаас 10 цагийн хооронд. Тэгээд 5 өдрийн орой болохоор speed friending гэж байгаа. За энэ болохоор ерөнхийдөө бол зүгээр game night тийм party маягийн тийм ээ. Цэнгэнт орой болж байгаа. Тэгээд хагас өдрийн орой болохоор манай masquerade маска зүүж агаад speed date явагддаг байгаа. Саяны өдөр нь болохоор өглөө 10 цагаас орой 4 цаг хүртэл 6 цагийн хооронд board game-ийн өдөр байгаа. Хагас өдрөө ингээд гоё хүмүүстэй тий шатад тоглоод ч юм уу, муушигтаа ч юм уу, хүзэр тоглоод, даалуу тоглоод Monopoly тоглоод ч юм уу те Dungeons and Dragons тоглоод ч юм уу тийм зүйлүүд хийдэг. Хагас өдрийн өдөржингөө тийм тоглоомны board game-ийн өдөр байгаа. Бүтэн сайнд нь болохоор 11-ээс 5 цаг хүртэл 6 цагийн хооронд энэ чинь Cinema Club гэж явагдаж байгаа. За манайхаас энэ чинь ингээд жүжигчин болох хүсэлтэй ч юм уу, эсвэл видео бичлэг хийх хүсэлтэй ч юм уу, эсвэл зохиол бичих хүсэлтэй ч юм уу, тэр хийсэн зохиолоо хүмүүсээр ингэж жүжиглүүлээд ч юм уу, тийм ээ, эсвэл бол богино хэмжээний рилүүд ч юм уу, мем маягийн тийм инедмийн бичлэг хийх боломжтой. Тэгээд ер нь бол бид нар ингээд бүх хүмүүстэй ингээд боломжийг олгоо тий. Ер нь бол юмаа хийгээд юмаа цацаад эхэлчихээ яах юм юу байгаа юм бэ гэдэг талаасаа нэгээ дэмжиж явдаг тийм жүжигчдийн, зохиолчдын видео бичлэг хийх сонирхолтой хүмүүсийн дунд явуулж байгаа тийм клуб байгаад байгаа. Тэгээ бүтэнцэний орой болохоор 6 цагаас орой 11 цаг хүртэл music jam session гэж байгаа. За хөгжим тоглох дуртай. Тэгээд ер нь хамтлагаа олох гэж байгаа ч юм уу, хамтлагаа хайж байгаа ч юм уу, шин дуу сурах хүсэлтэй байгаа ч юм уу тийм ээ тийм хүмүүстэй зориулж бид нар бүтэн цайны орой music night болдог байгаа. За мэдээж бөмбөрийг ч юм уу төгөлдөр уурагч аваад ирэх боломжгүй. Тийм учраас манайхын дотроо бөмбөртэй, дотроо төгөлдөр хууртай ганц хоёр илүү тий гитарууд байн жижиг сажиг гой бөмбөр ч юм уу kalimba гэдэг үлээ тий тийм жижиг өөрхөн бас хөгжмийн зэмсгнүүд байгаа. Тэгээд тэн дээр нэмээд бид нар бас юу хэдэн морин хуур авна, хэдэн төрлийн гитар авна. Тэгээд ерөнхийдөө яг өөрсдийгөө авчирх боломжгүй, тээвэрлэх боломжгүй том одоо юу гэх хөгжмийн зэмсгүүд нь төхөөрөмжүүд нь бүгд энэ ч байгаа. Тийм учраас зүгээр гитараа ч юм уу, саксофоно ч юм уу, морин хуураа ч юм уу үрээд тийм ээ ирэхэд болно. Тэгээд манайх ихэнх ивентүүд болохоор бүгдээрээ нэг өдөр нь 10k гэж байгаа. 10k-га төлөөд тэгээд идж жоох юм аваад
ороод ирж болно. Дэлгэрэнгүй мэдээллийг манай утас руу холбогдоод асууж болно. Энэ ивент болгон дээр бид нэг пост оруулж байгаа. Тэгээ та бүхнийгээ бүгдийг нөрж байна. Айгүй гоё дулаан юм chill environmentтэй газар байгаа. Тэгээд утгагүй уулзцаая.